За би яг энэ аудитын тайлбартай холбоотой асуулт, жижигхэн жижиг асуулт асуугаа явуучи, тодорхой хариулчаарай. За, нэгдүгээр асуултны нөгөө Эрдэнэс 5 толгой хувьцаат компани ноогт ашиг тасарсан байна. А энэ дээр шалтгааны Эрдэнэс Монгол түүний нэгдлийн болон бусад төрийн өмчийн оролцоотой компаниудын хооронд үүссэн авлагаас болоод ноогт ашигад төвлөрүүлж чадаагүй байна гэсэн байна. Тэгэхээр хэдэн оноос хойш үссэн ямар төрийн өмчит компаниудын авлагууд байгаа вэ гэдгийг тодорхой хариулж өгнө. Нэгдүгээр асуулт. Хоёрдугаарт нь энэ за 10 нийслэлийн амьдрах орчныг дээшлүүлэх түгжрэлийг бууруулах гол дагуу дэд бүтцийг сайжруулах зорилготой холбоос замын төсөл гээд нийслэлээс төвлөрүүлэх ёстой байсан 187 тэрбум төгрөгийг нь хасаж тооцсон гэж байна. Энэ холбоос зам төслийн гүйцэтгэл дээр та бүхэн мань аудит хийсэн үү? Энийг гүйцэтгэлийн тайлантай танилцсан үү? Энэ холбоос зам төсөл ямар шатнд явж байна гэсэн хоёр дахь асуулт нь байна. За, гуравдугаарт нь малын гаралтай түүхийд эдийг боловсруулах үйлдвэрийн гайлын татварыг 100% чөлөөлсөн юм байна. Энэ чөлөөлсөн энэ арга хэмжээний хүрээнд хідэн үйлдвэр орж ирсэн бэ? Одоо үйлдвэрүүд нь баригдсан уу? Ямар үр дүнтэй байгаа вэ? Эрдэс 5 толгойн зээл, холбоос зам, малын гаралтай хөдөө аж ахуй юм байна шүү. Малын гаралтай түүхэд. За, түр юу? Эрдэс 5 толгойн зээл дээр. За, хариулъя. Хэн хариулъя? Эрдэнэс 5 толгой. Эрдэнэс 5 толгой чинь одоо тэгэл нөгөө манай төрөмч хараал их хэрэгтэй болж байна да. Төрөмч хараа. Эрдэнэс Монголын яг нь ер нь бол энэ их хурл тариулах чинь бас дигитал дээ. Тэгээ одоо бүр сүултээ бүр ингээд мэрэгжлэлтэн ахлах мэрэгжлэлтэн компаниуд хариулдаг бол уг нь эрх үхээ албан тушаалууд нь хариулах хэвээр хариуцлагаа хүлээх хэвээр байдаг байхгүй юу? За, холбоос зам төсөв дээр хариулах юм байна уу? За, загдчих дараа. За, холбоос зам төсөл дээр бол 23 онд гүйцэтгэлийн авалт хийгдээгүй, 24 онд төлөвлөгөө туссан байгаа, 24 онд хийнэ. За, хөдөө аж ахуй малын гаралтай түүхийг татвараас гайлаас чөлөөсөн. Гайлын дарга ирсэн биз? Татварын дарга ирсэн үү? Би ирээрээ гэсэн шүү. За, энэ чөлөөсөн дүн ер нь хичнээн хэмжээний үйлдвэр хэрэгцсэн бэ? За, гайл хөдөө аж ахуй юм хариулъя. За, гайлын дарга. Гайл ерөнхий газрын татвар урлагийн газрын дарга Баярмаа. За, 2023 онд хүнс хөдөө аж ахуй яамны чиглэлтэй аж ахуй нэгжүүдийн барааны ангилын тодорхойлолт заагдсан дагуу 40 орчим аж ахуй нэгжийн барааг татвараас чөлөөлжсэн боловч татварыг ноогдуулж 24 оны 1-р хүрэлт багтаан буцаа олголтыг олгосон байгаа. 2.4 тэрбум төгрөг. Танай дарга яагаад ирэхгүй байна? Дарга 10 цагаас гал ерөнхий газар дээр Төрхийн элчин сайдтай уулзалт зохион байгуулахаар төлөвлөсөн. Гэхдээ одоо тэг 12 цаг болж байна шүү дээ. Дууд ингэж хариуцлахгүй хандаад байж болох. Ойлголоо. Сайд нь ч байхгүй. Тэгээ өөрөө дараа агентлагийн дарга нар нь байхгүй. Тэгээ асуултанд хариулж чадахгүй. Хамтарсан биш бүр шалд ордог гэдэг нь болж байна шүү дээ. За, хөдөө аж ахуй юм хариулъя. Хичнээн үйлдвэр ашигланд орсон юм. Хөдөө аж ахуй юмнаас адаглаад мэрэгжилтэн байна уу? Одоо ингэж л гоох хаш. За, холбогдох одоо яамнаас нь хариулах юм байна уу?